Би зүгээр нийслэлээр хэлэхэд байна шүү дээ. Энэ залуучууд одоо та нарын буруу ч гэж байхгүй байх. Загас бол толгойноос өтдөг байхгүй юу? Толгой дээр чинь өт байхаар та нар бүгд өт болж байгаа. Толгой дээр чинь дарангуулагч байхаар бүгдээрээ дарангуулагч болж хувирч байгаа. Одоо хувирч явах шиг байна бас. А энэ ерөөсөө яах гэж дарга нар бий болдгийг. Энэ ард иргэдээсээ саналыг аваад, ард иргэдийнхээ дэмжлэгийг аваад тэднийхээ одоо боломжийн амьдралын төлөө аж ахуйн нэгжүүдийгээ дэмжиж гэж л би дарга болж байгаа гэж ойлгож байгаа. А ер нь бол зовлон байгааг би ойлгодог. Нийслэл дээр зовлон байдаг, засаг дээр зовлон байдаг. Ажил хийж байгаа хүнд бол зовлон байдаг. За ингээ юм хүмүү нэмий үнэ өртгөө нэмий тариф мариф ингээ та нартай ингээ зам засах чинь буруу гэж хэн ч яриагүй. Тэр эрчим хүчийн цоож байгаагаар явчлаа. Цоожоод бас хэлж ирсэн. Тэр цахилгаан дулааны үнийг тодорхой хэмжээгээр бас үе шаттай нэмэгдүүлээд явдаг. Энэ бол хийдэг л ажил, болдог л ажил. Гэхдээ та нар одоо 15 жил нэмээгүй юмыг 3 дахин нэмнэ гэж ямар солиотой галзуутай бодож олдог байна? Энэ эрүүл хүн үү? Өвчтөй хүн үү? Хүн мөн үү ер нь? Хүмүүсийн ахуй амьжиргаа хэдэн хувиар өссөн? Цалин хөлсөн хэдэв? Тэтгэвэр 3 дахин өссөн юм уу? Яагаад ийм амьдралгүй ийм юм хийдэг юм болоо? Энэ бол би иргэдээс их салсан, тасарсан. Энэ ардын нам бол сүүлийн 10 гаруй жил засаглаж байгаа. Одоо Улаанбаатар хотод 40 хэдэн 40 44-өөс билүү? 40 хэд билээ суудал? А? 45-аас 42 3 ардын нам. Сумын Хайрхан дүүргийн 43 суудлаас 43 нь ардын нам. Энэ ардын нам мундагтай гараад байна гэж бодод байгаа юм уу? Ард иргэдийн төлөө юу ч хийхгүй яагаад яваад идэгий? Энэ бол хулгай дээрэм хийгээл байгаа. Сүлжээ байгуулаад байгаа. Улсын төсвийн мөнгөөр хэдэн одоо палдах хүмүүсийг бол тэжээгээл байгаа. Энэ нэг жаахан ийм үнэн юмаа яриад шийдвэр байх юм. Та нарын наадах чинь буруу байж тээ залуучуудаа. Одоо та нарыг шүүмжлээд байх хэцүү. Хөш Үнэнбат чи манай хуулийн зөвлөх байхгүй юу? Манай хууль зүйн одоо нийслэлд очиж тээ чи одоо тэнд очисон чи бас тэндхийн хүн болчихжээ чаас. Болдоо та нар залуу хүмүүс нэг жаахан зарчимтай ард иргэдийнхээ санаа сэтгэлийг сонссон. Ард иргэдийн хоёрхан хүний санал өгнө гэж юу вэ? Одоо залуучуудаа. Тэгээд тэрнийгээ одоо бид нар 3 4 цаг ярьлаа. Больё. Сэтгэл зүрх чинь жаахан нэг зөв баймаар байна. Хүмүүсийн төлөө гэсэн бодол саналтай баймаар байна. Аав ээжээ харал та. Зөвхөн хавь хоёрынхныг хараад байх юм. Наан чи Монголд нэг хэсэгхэн хүн болвол сайхан амьдарч байгаа амьдралаас тасарсан. Ард түмний амьдрал бол үнэхээр мууц. Тэгэл нэг 14 мега төсөл ярина. Галзуу галзуу том том тоо ярина. Тэдэн тэрбумаар тэгчвэл ингээ мөнгөөр тэгж ажил явдаггүй юм. Эхлээд сэтгэл зүрх байх хэрэгтэй. Ялангуяа олон түмнийхээ төлөө гэсэн сэтгэл зүрхтэй байж ич за энэ жоохон мөнгөөр энийг нь хийхийн оронд тэрнийг нь хийчихвэл олон хүнд хүрэх юм байна гэж ингэж л бодлого гаргадаг юм л да. Би та одоо сүүлийн үед үнэхээр санаа зовоод байгаа. Арайчтай хүмүүсийн амьдралыг харахгүй юм уу та нар? Тэгээд юм болохоор л татвараа нэмчих. Тэрнийг ингэчих. Ийм их мөнгөөр одоо ийм их мөнгөөр диваажин байгуулдаг бол байгуулахар болчихлоо. Тэгээ сэтгэл зүрх дутаж байна. Би та нарт хэлье. Дээр нь та нар ард иргэдтэйгээ зөв харьцалтай хоёр хүний санал авчхаад тэгээд үнэ нэмээд нэмэх нэмэхдээ солиотой галзуутай гурав дахин нэмдэг ийм юм дахиж битгий хийгээрэй залуучууд. Сэтгэл зүрхтэй бай. Мөнгөтэй биш.